Идэж уух, өмсөж, зүүхээс эхлээд эрээнээс монголчууд бүгдийг зөөж байна. Хамгийн сүүлийн тоо мэдээгээр л гэхэд эрийн хотын нийт бараа эргэлт худалдааны 60 орчим хувийг манай улсын иргэд аж ахуй нэгжүүд эзлэж байна. Хэдийгээр эдийн засаг хямарч эрээнийг зорих худалдаачдын тоо багассан гэж байгаа ч хувцас хунар, торог дурдан, барилгын материал, тавилга сонирхож яваа монголчууд эрээний захуудаар олон байлаа. Гэхдээ энэ нэвтрүүлгээрээ бид монголчууд эрээнээс юу зөөж байна? Хэдүүлээ энэ хотыг зорж байна гэхээсээ илүү хэрэглэгчийн эрх ашигын асуудлыг хөндөж нэвтрүүлгээ бэлтгэлээ. Учир нь сүүлийн үед хуурамч эсвэл бараа бүтээгдэхүүнийх нь тоо ширхэгийг дутаасан тохиолдлууд цөөнгөө гарч байгаа учраас энэ асуудлыг хөндсөн юм а. Захиалсан барааны хугацаанд дээрхгүй байх, чанаргүй байх, бөөнөр авсан барааны иж бүрдэл дутуу эсвэл одоо тийм чанаргүй бараануудыг олноор нь оруулж худалдсан байх ийм зөрчлүүд гардаг гэсэн. Энэ асуудлыг бид нэр зөвхөн 90 хотын хотод үйл ажиллагаа явуулж байгаа Монголын консулын газарт мэдгдээд хэрэглэгчд болохоор бас тэнд ханддаг. Тэгэл тэр нь шийдэгдсэн зүйлгүй хохирол үлддэг байсан. Хамгийн их гомдол ирж байгаа нь болохоор тэр гэрийн мебель тавилга захиалдаг. За тэр захиалаад тодорхой хугацааны дараа хятадаас нааш нь ачаад явуулсан байдаг. Гэтэл энд ирсэн хойно тэр мебель тавилгын чанар нь өнгөн тоо хэмжээ зөрсөн ийм гомдол ирж байгаа. Одоо ч гэсэн энэ бас тасрахгүй ирж байгаа л гомдлууд энэ нэг. За бас энэ бөөнөр нь хэдэн зуун мянгаар навдаг жижиг бараа хувтас хүнсний бараан дотор чанаргүй шаардлага хангахгүй ийм бараа бас боож багалж ирүүлсэн гэсэн ийм зөрчлүүд нэлээд байдаг. Нэвтрүүлэг бэлтгэхээр Ирээн хот руу ортол гайлын шалган нэвтрүүлэх хэсэгт Ирээнээс бараагаа татхаар биш. Харин эсэргээрээ авсан бараа нь асуудалтай байсан учраас илүү зардал чирэгдэл болж худалдаж авсан эзэнд нь үзүүлэхээр яваа нэг монгол залуутай таарсан юм. За гэхдээ хил гайлын газар зураг авах бичлэг хийхийг хориглодог учраас гологдол их гарсан бараагаа буцаахаар эргээд Ирээнийг зорж байгаа худалдаачин залуугаас ярилцлага авч чадсангүй. Хохрогч залуугийн ярснаар 80 орчим сая төгрөгөөр захиалсан бүс бараа, торог дурдан нь Ирээнээс Улаанбаатарт буухдаа бараг боодол бүртээ үйлдвэрийн гимтэл гологдолтой байж, торог дурдан энд тэндээ сэмэрчихсэн хүнд зарах нь бүхэл үзүүлэгч боломжгүй болсон болохоор л инхүү. Худалдаж авсан хүн дээрээ эргээгээд үзүүлэхээр хэсэгчлэн хайчлаад авч яваа хэрэг. Харамсалтай нь түүний бараг хятадд биш, энэтхэгт үйлдвэрлэв гэсэн шашгоноос нь болоод хилээр гаргасангүй. Эрвих тэрвихээрээ гүйж зүтгэж байж олсон хэдийгээ иймэрхүү байдлаар алдсан дараагийн баримтыг үзүүлээ. Өмнөх жишээнээс ялгаатай нь энд хэрэглэгч алдсан мөнгөө буцааж авч чадсан юм. Ирээнээс худалдаж авсан бараа нь Монголд ирээд зарагдсан ч эвдэрч эхлээ. Хугарчглаа гэдэг гомдол тасрахгүй байсан болохоор гомдлоо барагдуулахаар эргээд Ирээнийг зорьсон худалдаачдын нэг бол энэ залуу. Сүүлийн 7 жил 100 айлд барилгын материал, сан техникийн худалдаа эрхэлж байгаа Баатар жав. Харамсалтай нь түүнийг Ирээнд эргээд очихт нь бараагаа зарсан газар нь хүлээж аваагүй учраас ийхүү гомдлыг нь барагдуулж барааг нь солих эсвэл мөнгийг нь буцааж олгуулаач хэмээн өргөдөл гаргажээ. Ер нь 8 чин болгонол бүгдээр хохирсан байгаа. Би бол яг тэрийг л мэдчихэв. 15 онд энэ нэг барилгад одоо барилгын материал нийлүүлсэн. Тэгээ ер нь бол нэг 120 айлын орон сууцнд нийлүүлтлээ. Тэнд бол маш их хэмжээний гологдол гарахаар нь буцааж явчаад одоо тэрийг нэг одоо 20 орчим юм тийм ширхэг гарч байгаа. За тэр чинь гэхдээ бол бас нэлээд удаан хугацааны туршид одоо нөгөө юу нь гарна шүү дээ. Одоо тухайн үед бол одоо би бол 11 сард аваад
Тэгээд тэр чи барилга нь ашиглалтанд ороод айлууд нь орохоор чин цагаан сарын үеэр зарим нь ороод зарим нь болохоор бүр цагаан сарын дараа одоо энэ төр ороод тий. Тий 4 5 сар болчихж байгаа байхгүй. Тэр нь бол яг уу бас нэг тэгээд бүгдээр өөрчлөлт гоожоогүй одоо зарим ч гэсэн бас айлууд нь ороогүй болохоор дахиж гарахыг л үгүйсэх арга байхгүй. Буцаагаад авичаад өгсөн л дээ. Гэхдээ тэр хамгийн гол нь бас нэг баримт материал өөрийнх нь бас тухайн үед би бол тий нилээ их хэмжээгээр авдаг 120 айлын байны өрөөний хэрэгслэхэр ч бас нилээ их хэмжээ. Гэхдээ бид нар чинь нэг дор байдгүй төөрөлж энэ тэндээс авдаг болохоор заавал мөнгөний төвшөөчд бас паданы нэг саах хэрэгтэй. Ер нь энэ барилгын материал шүү. Тэгээ гарынхын үсгийг зурлаа болж өгөл тэр нэг хувийн тамга байдгийн тэрийг даруулсан. Тэгээ авчаад өгөөд л яатал одоо тэгэл бол мөн л одоо урдаас ч одоо орилж хашгараад л тэгээд ийм болсон. Өвөр Монгол найзынхаа зөвлөгөөг дагаж жил гаруй өмнө хандаж хідэн төвөргөө олж авахт нь Баатар Жавт тусалсан төв бол Ирээн хотын үйлдвэр худалдааны засаг захиргааны хамаарлын товчооны хэрэглэгчд үйлчлэх 123.15 төв. За хэрэглэгч шаардлагатай тохиолдолд энэ төвд бичлэн ирж өргөдлөө гарах боломжтой, зам утсаар холбогдох боломжтой. Утас бол 123.15 гэсэн утсаар холбогдоод за шаардлагатай мэдээллийг бас авч болно. Эсвэл омлоо барагдуулахар за хүсэлтэд гарах боломжтой. За хүсэлтийг бол боломжийг ашиглаад маш богино хугацаанд шийдвэрлэн за нэг өдрөөс эхлээд бол асуудлыг шийдвэрлэн газар дээр нь очиж бичлэн одоо уулзуулах байдлаар бол асуудлыг шийднэ гэдгийг бол мэдээлж байгаа юм. Бид Монгол бас хятад хилээр 24 цагийн турш иргэдийн санал гомдлыг хүлээн авч байгаа. Альч газраас утсаар холбогдож олно. Эсвэл төвдөр ирээд өргөдөл гарах боломжтой. Манад ханддаг хүмүүсийн дийлэнх нь барилгын материал, тавилга худалдаа авсан байдаг юм. Захиалсан тоо ширхгээр бараа нэрээгүй, гимтэлтэй, за эсвэл өнгө будаг, хээн өөр ирлээ зэрэг янз янзын асуудлаар ханддаг юм. Сүүлийн үед интернетээр бараа захиалагчдаас бас гомдлууд ирж байна. Хувцас, бараа бүтээгдэхүүний арьсмаар өнгө зүрх гих зэрэг асуудлууд үүсдэг. Гэрээ бол хин хинэнд хариуцлагатай байх асуудал үүссэн тохиолдолд бид энэ бичиг баримтуудад үндэслэж ажиллах юм. Тиймээс гэрээнд дээрхийн адилаар бараа бүтээгдэхүүний нэр төрлийг нарийн зааж өгөхөөс гадна асуудал үүссэн үед хинэнд хариуцлага үүрэх тухайд ч тодтогч өгөх хэрэгтэй. Хамгийн сүүлд Улаанбаатар хотод захиалж ирүүлсэн мебель нь чанаргүй байсан. Нэгдүгээр гадна талынх нь бүрээсний материалын сонгосон материалаас нь өөр чанаргүй материалаар хийсэн байсан. Хоёрдугаарт тэр ийж бүрдэлд орсон сандал шүүгээ энтэр нь бол ирээгүй байсан. Дахиад тэр асуудлыг сөгөөд араас нь хөөцөлтөө явахаар нөгөө бараа бүтээгт худалдаж исэн хятадууд маань олтхоо олцсон. Лангууга буцаага авцсан. Яагаад тэгэхээр сүүлийн үед ер нь Монголд бас эдийн засгийн хямрал болоод юм те бараа бүтээгт худалдаа авах юу бол эрс багасчаад байгаа л да. Тэрнтэй холбогдуулаад бас ирээнд бас нөгөө нэг Монгол хүмүүсийн худалдаа авалтыг төвч хэмтэрдэг бизнес эрхлэгч нь ашиггүй болоод ирэхээр бас бүтээгдэхүүнээ одоо дотор хэмжээ зараад үлдсэн гэний хав дэлгүүр хаагаа явцсан тийм тохиолдолд аягүй хөөх байхгүй. Тэгээ эргээд нөгөө хүн бас хайж болох дээр бол манай бас ч амуу хурдтай төрчихнэ. Зон 23.15 төв жилдээ дунджаар 50-60 удаа болол санал хүсэлтэд ирүүлдэг асуудлаар шийдвэрлүүлдэг гэсэн дундаж мэдээлэл байдаг юм байна. За 50-60 удаагийн тохиолдолд бол 3.1% нь за яг тавилгатай холбоотой асуудлууд одоо эзэлдэг юм байна. За энэ бол бас сүүлийн үед сүүлийн жилүүд бол нэмэгдэх хандлагатай байгаа гэдэг мэдээлэлч өгч байгаа юм. За энэ төвд хандахт бол маш энгийн утсаар холбогдоод 123.15 гэсэн утсанд холбогдож хаанаас ч хамаагүй холбогдоод ер нь бол асуудлаа илэрхийлэх боломжтой. За мөн энэ төвд бичлэн ирээд өргөдлөө гаргах боломжтой. За таны асуудлыг бол яг гомдлын мөрөөр маш богино хугацаанд шийдвэрлэх одоо ийм зарчимтай ажиллана. За нэг өдөртөө багтаагаад ер нь бол асуудлыг шийдвэрлэе гэж тооцдог. За энэ ард харагдаж байгаа энэ машинаар бол шууд улсын байцаагч таны гомдлын мөрөөр газар дээр нь очиж ажиллах юм аа. Одоо өнөөдөр буцнаа гэд одоо тий бас нэг хоёр хонцгсан буцнаа гэсэн. Яг та явжээ таны араас би уцстаад шууд ингээ хилчихнэ. Санаа зовлт өгсөн. Тэгээд нэг тэр нэг 3 хонсноо 4 хонсноо. Тэгээд тэр нэг 3 хоногийн дотор яасан. 3 хоногло 4 хоногло. Тэгээд дор нь мөнгө нь олгуулад тэгээд одоо бүх юм шийдчихсэн. Одоо би бас баяртай байж байна.
Үйл ажиллагааны чиг үүрэгнийг Монгол улсын шударга өрсөлдөөн хэрэглэгчдийн төлөөх газартаа бид 2012 оноос хамтран ажиллаж байна. Бид хэрэглэгчдийг ямар нэг хэмжээгээр хохироосон аж ахуйн нэгж байгууллагуудад хуулийн дагуу шаардлага тавьж хариуцлага ноогдуулах, үйлдвэрлэл худалдаа эрхлэх зөвшөөрлийг нь цуцлах бүрэн эрхтэй. Хэрэглэгчдэд тохиолдсон ямар нэг асуудал маргааныг оролцогч талуудыг уулзуулж шийдэхээс гадна ийм тохиолдолд орохоос урьдчилан сэргийлэх ажлуудыг бас хийж байна. Манай Монгол улсын хэрэглэгчдээс бүгд нэгтгэж Хятад ард улсын 90 хотод аялах, тэнд очиж худалдаа 8 хийх хүмүүсийн тоо маш их байдаг. За тэд Хятад тийн худалдаачтай худалдаа 8 хийхтэй болвол бараа бүтээгдэхүүнээ дутуу авах олон тооны бараа бүтээгдэхүүн дотор нь одоо чанаргүй бараа бүтээгдэхүүн оруул зарсан тухай за захиалсан бараа нь одоо хугацаанд ирэхгүй байх иж бүрдэл нь дутуу байх чанаргүй байх тухай одоо гомдол ихээр ирдэг байсан. За энэ асуудлуудыг зэгцлэх Ирээ хотод худалдаа арилжаа хийж байгаа Монгол хэрэглэгчд эрхэн зөрчигдвэл хаана хандах асуудлыг бид Ирээ хотын худалдаа үйлдвэрийн хамгарлын төвчөөтэй хоёр талын хэлцээрээгээд ингээ энэ асуудлыг шийдвэрлээд ажиллаж байна. За тус төвчөө Монгол иргэдэд одоо иргэдийн гомдол хүсэлтийг авах утсыг За худалдаа арилжаа хийхдээ юу анхаарах тухай анхааруулга санамжуудыг Ирээ хотын томоохон худалдааны зах дэлгүүрүүд гол гудамжуудад байрлуулсан байгаа. За энэ нь бол одоо тэдний хэрэглэгчдийн одоо эрх ашиг хохир хөндөгдгөөс урьдчилан сэргийлэх юм зорилгыг агуулж байгаа хэрэглэгчдэд үр өгөөжтэй чухал ажил болсон. За харамсалтай нэргээд 123 15 төвийн тухайд мэдээлэл багтаа байдгийн байна. Бидний үзэгч танд үзүүлсэн дээрх хоёр жишээ шиг бараа бүтээгдэхүүний худалдан авалттай холбоотой асуудал гарсан үед хохироод л үлддэг тухайгаа ярьлаа. Захууд томоохон худалдааны төвүүд, хил гайл, автобус, төмөр замын буудал гээд хэрэглэгчдэд зориулсан мэдээлэл хандах утсыг тавьдагч мэддэг нь цөөхөн байна. Сонсоогүй. Анж үзээгүй. Тэнд хөл гарч байгаагүй. Нилээдэн жил явчих чам. Одоо нэг юм энэнгээр нэг ингэдэг нэг өвөр монголчууд яг монгол юм одоо яг монгол шиг тэгж хуурд ингэж бүүнөрн бараа ингэж үнтэй шахуулж ирсэн гэж нэг тийм юм л галж ирсэн. Тэгээд хаашаач хандаагүй. Тэгээд хаашаач хандаагүй тэгээд нэгэнт мөнгөөгөр бараа авцсан юм чинь ямар ч арга байхгүй. Би нэг 9 жил явж байна. Нэр өөр. Тийм хандаж үзээгүй. Тийм өнөх болж байгааг баха. Манай суудаг наймчтал тийм ярьдгүй шүү дээ. Тийм утсуул мэдээлэл байхгүй. Тийм бол мэдхгүй шүү дээ бид төр. Хэрэглэгчийн төвийг одоо ерөөсөө тэр хүмүүс бол ерөөсөө сайн мэддгүй юм билэ. Тэр би одоо ингээд ороход бол ерөөсөө тэр том байшинд бол одоо тий албан газар бол одоо ерөөсөө байдгүй би ганцаар ингээд байж ах чинь тэр тэнд байсан хүмүүс нь одоо бүр ингээд сууж идэг. Тэгээ одоо ямар ч тийм байхгүй. Тэгсэн мөрөд тэр наагур бужигнаад байдаг. Тэр бол мэдээж маш их хүмүүс хохирж байгаа. Маш их хүмүүс одоо тий 8 ч юм бүр байж байгаа шүү дээ. 123-15 төвөөс Монгол хэрэглэгчдэд худалдаачдад бараа үйлчлэгээ авсан л бол баримтаа заавал авч явахыг онцгойлон анхаарууллаа. Ялангуяа их хэмжээгээр олон тоогоор бараа материал авсан л бол тоо ширхэгийг нь наривчлан бичиж тэмдэглэсэн баримт авах хэрэгтэй. За эргээд асуудал гаргавал хэнд ямар хариуцлага тооцох вэ гэдгийг ч заасан гэрээг байгуулах шаардлагатай гэлээ. За энэ нь таныг хамгаалах, хуулийн дагуу арга хэмжээ авахд барьж ажиллах гол бичиг баримт болж байгаа учраас бараа сонгож аваад хариултаа тоолж авдаг шиг баримтаа заавал авч байхыг сануулж байна. Баримтаа авахдаа яг хэдний өдөр хичнээн тооны ямар бүтээгдэхүүн худалдаж авснаа нэгбүрчлэн тэмдэглүүлэх хэрэгтэй. Түүнийгээ тухайн дэлгүүр эсвэл компани холбогдох албан тушаалтны гарын үсэг эсвэл тамга тэмдгээр баталгаажуулах ёстой. Альва бараа бүтээгдэхүүн худалдаж авчигаа бол гэрээ хэлцэл заавал хийх ёстой.
гэрээ хэлцлээ бол амар хийгээд тгий ингээгээ тохирдог нь бол хамгийн одоо хохирол амсах их боломж болж байгаа. Тийм учраас гэрээ хэлцлээ заавал хятад монгол гэсэн хоёр хэл дээр хийж баримтжуулж тамга тэмдэг дарж ингэж нэг хувийн аваад ингэж ирэх хэвээр. За хоёрдугаарт тэр тухайн барааны ашиглах заавар аргачлал гарал үүслийн тухай баримт бичгийг заавар шаардаж авах хэвээр. Маргаан үүссэн тохиолдолд юуг баримтлах вэ гэхээр нэгдүгээрт гэрээгийн, хоёрдугаарт тэр материалын талаарх гарал үүслийн баримт бичиг. Ялангуяа хүнсний бараа бүтээгдэхүүн дээр бол заавал гарал үүслийн бичгийг шаардаж авч тэр эрүүл мэндийн шинжилгээний бичгтэй нь хамт авах хэрэгтэй юм байл лээ шүү. Тэнд бол дандаа монгол хэлтэй хүмүүс байж байгаа, бас ерөнхийдөө тэр мэдээл хайгууд нь бас хэрэглэгчийн төвдөр байж байгаа учраас тэр хүмүүс бол одоо их найрсгаар тусалдаг юм байна лээ. Тэгэхээр та бүхэн бол одоо энэ төвөр үйлчлүүлж хандараа. Энэ бол тэр Ирээн хотын тэр барилгын материалын хоёр захын одоо саншин луншаан билүү. Тэ тэр хоёр захын яг голд нь ингээд байж байгаа шүү. Ногооноос эхлээд сандал ширээ, торог дурданг эндээс л Монгол руу зөөж байна. Хэрэгтэй бүхний эндээс олж хямд үнээр зөөсөрл. За тэгвэл хэрэглэгч та бас нэг хэрэгтэй мэдээллийг өөртөө тогтоо. Хэрэгтэй үед тань туслах хэрэглэгчийн төв харилцах утас 123 15.